дэ. Өдрийн мэнд хүргэе. За бидний одоо ярих гэж байгаа зүйл бол iOS програмын үндсэн ойлголт. За тэр дотор iOS-ийн дэлгэц, ажлын файлууд, объектуудын талаар ярина. За тэгээд та бүхэн маань энд бол дараах өгөгдөл болоод үр дүнгуудын файлыг ашиглаж болно. За data гэсэн нэртэй Excel-ийн файл байна. За үр дүнгуудыг харахыг хүсэх юм бол results гэсэн нэртэй EVS-ийн файл байна. EVS-ийн файл гэдгийг нь яаж таньж байгаа вэ гэхээр өргөтгөл нь бол results.wf1 гэсэн өргөтгөлтэй байдаг. Тэгэхээр EVS файлуудын өргөтгөл нь wf1 гэсэн өргөтгөлтэй байдаг байна гэд тогтоогоод явах хэрэгтэй болов уу. За тэгээд юуны өмнө EVS гэж юу вэ гэд товчхондоо авч үзье. EVS болвол одоо статистик кинометр болоод эдийн засгийн загварчлалд ашиглагддаг одоо тий. Загварчлалд одоо ашигладаг одоо хамгийн хялбархан одоо тий багц програм гэж хэлж байна. Яг уу EVS-ээс сондоо стата арч гэдэг юм уу тий. Тэгээд кинометрийн SPSS гэдэг юм уу. Экономикийн шинжилгээ хийх болцоотой тийм програмууд байна. Тэгэхдээ бол тэнд дондаас яг кинометрээр яг ингэ төрөлжтсөн яг кинометрийн шинжилгээнд одоо бүрэн зориулагдсан програм бол EVS байгаа. EVS-д бол ажиллах одоо 3 зарчим байна. За нэг нь бол одоо график хэрэглэгчийн интерфейс буюу одоо хулганы заагчаар цэснүүдээ сонголт хийх замаар ажиллаж олно. За хоёрдугаарт бол одоо үндсэн командуудаа ашиглаад командын цонхондоо бол команда бичих замаар байж болно. За гуравдугаарт программын файл. Програм бичээд за бичсэн програмуудыг шууд уншуулах замаар бас ашиглах боломжтой байна гэж. За EVS-ийн ерөнхий дэлгэцтэй танилцъя. За энд бол яг уу EVS 8-ын дэлгэц байна. За зарчмын хувьд одоо ялгааг учраас EVS 10 дээр ч гэсэн ялгааг учраас энэ дээр яриад тавьчих болно. За анзаарч байгаа бол одоо энэ дээдлэлд нэг курсор анивчдаг нэг юм хэсэг байна. Энэ цагаанаар дүрслэгдэж байгаа. За энэ бол командын цонх гэж нэрлдэг. Командын цонх. Өөрөөр хэлэх юм бол энэ хэсэгт бол одоо командуудаа бичих боломжтой гэж ойлгож байна. За доотлын энэ нэг цэнхэр талбай байна. За одоо EVS 10 дээр болохоор за EVS 10 нэгэд үзье. За EVS 10 дээр энэ командын цонх маань объектын цонх маань бол тийм хараар дүрслэгдэж байгаа. Хар дүрсэл хар суурьтай болцсон байгааг харж байгаа. За EVS 10-аас өмнө бол ингээд цэнхэр байсан. За объектын цонх гэж нэрлэж байна. Ажлын талбай гэж бас нэрлэж байна. За тэгээд цааш нь танилцуулъя. За мэдээж хэрэг гэн дээдлийн эдгээр энэ хэсгийг бол одоо үндсэн цонх гэж нэрлэж байгаа. Үндсэн CIS гэж нэрлэж байгаа. За файл, edit, object, view гэхчлэнгээр үндсэн цэснүүд байрлаж байна. За одоо энэ дээр жишээлбэл work file тэнцүү none гэж байна шүү дээ. Тэгэхээр одоогоор болоод ингээд ажлын файл байхгүй байна гэсэн үг. Ажлын файл байхгүй байна гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд яг EVS-ийн үндсэн энэ цонхонд бол одоо өгөгдлийг шууд оруулах боломжгүй байдаг. За би өгөгдөл оруулахын тулд яах ёстой гэхээр заавал ажлын файл үүсгэх ёстой. За тэгээд тэрхүү ажлын файлд бол өгөгдлөө бол оруулах ёстой байгаа. За тэгээд ажлын файл дээр бол өгөгдлүүд орно. Өгөгдлүүд ажлын файл дээр орохдоо объект хэлбэрээр ордог байгаа. Тийм учраас EVS програмыг бас объект хандлагын програм гэж нэрлэх тохиолдол байна.
Тэгээ объектууд гэдгээр одоо ямар нэгэн тоон цуваа болол series гэдэг объект байна. А хит хитэн тоон цувааг хамтдаад одоо объект болгоод оруулчих юм бол тэр бол group гэдэг нэртэй байна. За ямар нэгэн үнэлсэн тэгштгэлийн үр дүн бол equation гэдэг нэртэй байна. За байгуулсан графика одоо зураг хэлбэрээр нь хадгалах юм бол graph гэдэг объект байна. Ямар нэгэн хүснэгтээр үр дүн гэх хүснэгт хэлбэрээр хадгалсан байвал тэр table гэдэг нэртэй объект байна ч гэдэм үү. Тэгэхээр тэр нөгөө нэг бидний бүх одоо объектууд болвол ажлын файл дээр маань ингээд байрч идэг. Бөгөөд ажлын файл маань тэдгээр объектуудын одоо эзэмшигч нь юм а гэж бас хэлж болдог. Тэгээд объектын төрлүүдэд ингээд аваад үзэхээр яг уу эндээс болвол ингээд гол объектуудыг ингээд тогтоогоод авчих хэрэгтэй. За цувааны хамгийн их түгээмэл ашигладаг нь бол энэ цувааны объект байна. Одоо ийм шарт дэвсгэр дээр тэгээд ийм лайн чартын дүрслэлтэй тийм объект байдаг. За хид хидэн цувааг ингээд хамтд нь харуулж байгаа объектыг бол group гэж нэрлэдэг. Тэгээд group-ийн объект бол зөвхөн шарт дэвсгэр дээр одоо G үсэг байдаг. За мөн тэгштгэлийн объект бас их түгээмэл ашигладаг. Тэгштгэлийн объект бол зинхэр дэвсгэр дээр тэнцүүгийн тэмдэгтэй ийм объект байна. За ерөнхийдөө нөгөө ажлын файл дээр маань болвол те объектууд бол иймэрхүү байдлаар байрлаж байна гэсэн үг. За тэгээд эндээс жишээг аваад үзье. За дата одоо basic гэсэн хуудас дотор тий. Ersalts гэсэн EVS-ийн файл байгаа. За Ersalts гэсэн EVS-ийн файла нэгэд үзэх юм бол за одоо энэ дотор ингээд харагдаж байна гэсэн үг. За энэ бол тэгштгэлийн объект байна, энэ бол цувааны объект байна, нэгэд үзье. За ингээд энэ бол тэгштгэлийн объект тий, үнэлэгдсэн тэгштгэл нь байна. Үрдөө ингээд объектаар хадгалагдаж байна. За энэ бол ингээд цувааны объект байна. За тоон цуваа нь харагдахгүй байна. Тэгэхээр spreadsheet гэсэн сонголтыг хийснээр за тоон цуваанаас харагдана. За энэ бол ингээд цувааны объект байрлсан байна. За энэ бол graph-ийн объект. За энэ group гэхээр энэ дөрвөн ширхэг цуваа хамтдаа нэг хүснэгтээр илэрхийлэгдэж байгаа учраас ингээд цуваануудын бүлэг болчихж байгаа буюу бүлгийн объект байна. Тэгээд энэ ажлын файл маань өөрөө Excel дээр бид нар нөгөө sheet гэж байдаг шиг EVS дээр болвол ажлын файл гэж байдаг. За энэ бол ингээд ажлын файл маань өөрөө хуудастай байдаг. Тэгээд page гэж нэрлэнэ. Тэгээд энэ бол GDP гэдэг хуудсан дээр бол бид нарын объектууд ингээд байрлаж байна. За тэгээд ажлын файл бол хамгийн багадаа нэг хуудастай байна. Тэгээд хуудас бүрт бол объектууд ингээд дагуулагдаж байдаг. Энд дээрээс нэг анхаарах зүйл объект бол энэ бета гэсэн объект байна. За бета бол хамгийн сүүлд үнэлэгдсэн регрессийн тэгштгэлийн коэффициентууд бол энэ бета объект дээр байдаг. За устгах гэд үзье гэвэл ингээд устгаж болдоггүй юм объект байгаа. За бас receipt гэсэн нэг объект байдаг. За мөн ялгаагүй энэ бол хамгийн сүүлд үнэлэгдсэн регрессийн тэгштгэлийн үлдэгдэл бол receipt объект таталагддаг. Бөгөөд бас ингээд устгаж болдоггүй юм. Ажлын файл шинээр үүсгэхэд л одоо ингээд түн дээр үүсчихдэг ийм объект байна. За ажлын файл дээр ажлын файлын одоо ерөнхий бүтэц гэж байна. За мэдээж хэрэг энэ дээд дээр бол work файлын нэр байна. Tutorial 1 доогоор зарсан results гэсэн. За энэ бол ажлын файлын нэр байдаг. За тэгээд ажлын файлын одоо нөгөө бүтэц хэсгээр нь очие. Тэгэх юм бол одоо range гэсэн хэсэг байна. Энэ ажлын файлын ерөнхий хүрээг харуулна. Унших юм бол 1980 оны Koenig гэдэг бол улирлыг заана. 1980 оны 1-р улирлаас 2012 оны 4-р улирлыг хамарах 132 ажиглалтын утга бүхий ажиглалтын утгыг одоо хамарах болцоотой тийм ажлын файл байна гэсэн үг. Харин sample гэж хэсэг байдаг. Яг би нөгөө
Магадгүй энэ ажлын файлаасаа тодорхой нэг хэсгийг нь завсрыг нь сонгож аваад тэгээ тэр хэсэг дээрээ үнэлгээ хийх сонирхолтой байж болно. Жишээлбэл одоо энэ дээр төвөр бол 1992 оны 1-р улирлаас 2001 оны 4-р улирлыг хамарсан байдлаар төврийг авчээ. Тэгээ ингээд төврээ 1992-оос 2001 оны хооронд ингээд сонгоцсон байгаа үед миний хийгдэх шинжилгээний үр дүн бол ямар нэгэн цаашд дүн шинжилгээ хийхэд яг энэ сонгосон төвөр дээр дүн шинжилгээ хийгддээ гэсэн. Тэгэхээр сампла би өөрчлөөд ажиллас болно. Сампла өөрчлөөд ажиллас болно. За энэ самплтай. Самплыг бол одоо энэ энэ дээр олол яг 1980-аар харагдаж байна. За энэ самплыг бол өөрчлөх боломжтой гэж. За энэ дээр нөгөө объектууд дээр нэг нэмж хэлэх зүйл олвол өнгөний ялгарл байна. Шар өнгийн объектууд олвол одоо өгдлийг илэрхийлдэг. Цэнхэр дүрстэй нь бол ямар нэгэн үнэлгээний үр дүн гэсэн үг. За ногоон нь бол одоо хөснэгт график гэх мэт одоо объектыг харуулдаг байгаа. За тэгээд объект тухайн объект дээр хоёр дарснаар бол тухайн объектыг нээж харж олно. Тэгээд объект болгон өөр юм гэсэн зэснүүдтэй. Тэгээд одоо шалгаад үзье. Тэ би одоо equation гэдэг объект дээр хоёр дарснаар equation объект нэгдэж гэн. Тэгээд equation объект маань өөрөө бас ингээд дэд зэснүүдтэй байна. За би энэ объектыг ингээд нээсэн байгаа үед ивсийн энэ зэснүүд бол үндсэн зэснүүд маань энэ объектийн энэ зэснүүдтэй адилхан гэсэн үг. Одоо энд байгаа вивцэс энд байгаа вивцэс адилхан гэж хэлгээд. За бас цуван дээр би одоо ингээд объект нэгэд үзье. Энэ хэдийгээр графикаар харагдаж байгаа мэт боловч ингээд сонгочих юм бол энэ бол тоон цуваа байна. Графикийн объект биш, цувааны объект байна гэсэн үг. Бас ялгаагүй үндсэн зэснүүдтэй энд байгаа вивцэс нь дотор энд байгаа вивцэс бол ингээд адилхан байна, тавцсна гэсэн үг. За тэгээ ажлын файлын ерөнхий тэр нэг detail дэлгэрэнгүй тайлбарыг харах боломжтой. Detail дарах одоо бидний хувьд бол одоо нөгөө энэ ажлын файл хизээ үүссэн ерөнхий тайлбар нь юу юм төрөл нь юу юм гэдээ ерөнхий дэлгэрэнгүй мэдээлэл нь байна л да. Detail-ыг буцаагаад дарах юм бол тэр дэлгэрэнгүй мэдээлэл нь арилна гэсэн үг. Зя. Ажлын файл дээр байгаа одоо энэ зэснүүд байна тийм үү? Үүнийг бол ажлын файлын хэрэгслүүрүүд гэж ярина. Ажлын файлын хэрэгслүүрүүд гэж ярина. Объект ингээд нэгээд энд гарч иж байгаа зэснүүдийг болохоор объектийн хэрэгслүүрүүд гэж ярина. Тэгээд энэ нь бол ингээд объектийн цонх гэж хэлнэ. Энэ бол ажлын файлын талбай гэж нэрлэдэг. Ажлын файлын талбай гэдэг энэ цагаан хэсэг. За цувааны объектыг харуулж байна. За цуваан дээр бол үндсэн хоёр цэс байдаг. Тэгээд view цэс байна, proc цэс байна. За яг хөө би үүнээс ш proc гэхэд жоохон төвөгтэй сонсогдоод байдаг. Procedure цэс гэдээ ярьчих юм бол proc цэсийг ярьж байна гэд ойлгоход болно. Тэгээд view болон proc цэс нь бол яг тухайн цувааны объектыг нэгээд view proc нь бол яг цуваатай холбоотой л одоо тэр дэдснүүд энд харагдана гэсэн үг ээ. За group бол энд харагдаж байна. За group-ийн view цэс proc цэс нь бол цувааны view цэс proc цэснээс алал ялгаатай байгаа гэдгийг бол анзаарч харах хэрэгтэй. За тэгштгэл дээр ч гэсэн ялгаагүй. За тэгштгэлийн энэ одоо вивцэс процеснүүд бол бас одоо цуваа болоод бүлгийн вивцэс процеснүүдээс ялгаатай байгаа. Яг тэгэхээр энэ бол яг тэгштгэлтэй холбоотой тэр одоо
тооцоог хийх боломжтой зэдснүүд энэ дээр дилегдэж харагдаж байгаа гэдгийг анхаарах нь байна. За энэ дээр одоо энэ олвол ингээд цуваагаар харагдаж байна. Тоон цуваа байна шүү дээ хүснэг дээр гэсэн. Энийг би графикаар ингээд харж байна. За ангичнгүүд график болчихж байна. А тэгвэл цаад цуваа нь бол өөрөө юу байгаад байгаа гэсэн үг. Цаана бол ингээд тоон цуваа байгаад байна. А наана харагдах тал график харагдаад байна гэдэг. Энийг солихдоо ингэж болно. А фриц гэж товчлоор байдаг. Фриц гэж товчлоорыг дараад тэгээд ихний сонголтыг хийчээ. Окей. Одоо бол энэ жинхэнэ график болчихж байгаа гэсэн. View proc гэдэг дээр ямар нэгэн статистик дэдснүүд байхгүй. Энэ бол график объект. Энийг би хадгалахдаа name товчлоор дараад хадгалчих болно. За, ингээд хадгалчих болно. За, энэ түрээд EVS програмын суурь ойлголт маань өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.